Дэлхийн ертөнцийн технологийн хөгжил, инновац, улам хурд тахиучин дэвшиж буй одоо цагт бизнесийн хэмжээг өөрчилж, цахим хувьсгалын шинээр эхэлж байгаа энэ үед Dell EMC брэнд дэлхийд даяар IT салбарын зориулан Dell EMC Forum зохион байгуулдаг билээ. Энэ хүчилтгэл өнгийн мэдээллийн технологийн салбарын анхны томоохон арга хэмжээ болох Dell EMC Challenge Yourself Forum-ыг 2-р сарын 21-нд Shangri-La төшөлд буудалд амжилттай болж өнгөрлөө. Dell EMC Forum-д Австрал, Хонг Конг, Сингапур, Казахстан энэ төрх гихмэд нийт 8 орны төлөөлөгчд, Монголын мэдээллийн технологийн салбарын IT мэрэгжилтнүүд, экспертүүд, удирдлагууд, харилцагчид, нийлүүлэгчид бүгд хамтдаа дата ертөнцийн шийдэл, дэд бүтцийн шийдэл, Scale.io, цахим шилжилтийн талаар тулгунтсан асуудал, шийдлийн талаар илтгэл тавьж, Монголын технологийн чиг хандлагыг тогтооход томоохон хөв нэмэр оруулсан арга хэмжээг амжилттай зохион байгуулагдлаа.